Миний би улсын хурлын гишүүний хувьд үндсэн хууль зөрчсөн асуудлаар чич тандсан байгаа. Үнийг бол чуулган байнгын хорооны хуралдаанаар бол хэлчих ёстой. Өнгөрсөн 6 сарын 27-нд үндсэн хуулийн чич маань одоо ард иргэдийнхээ төрийн эрх барих эрх, сонгох эрхэнд халдсан ийм одоо төрийн эргэлт хэлбэрийн шийдвэр гаргасан. Үндсэн хуулиараа төрийн эрх ард түмний гард байх ёстой. Энэ цаг мөчөөс эхлээд төрийн эрх намын гарч хилжих ийм шийдвэрийг бол гаргасан юм аа. Дээр нь хөх тэнгэр байдаг гэж бид ярьдаг шүү дээ. Одоо бол дээр нь манан бий болсон юм шүү. Энийг л одоо бид өөрчлөх ёстой. Тэгээ би гайхаад байгаа юм. Энэ үндсэн хуулийн чич юу болчих вэ гэж. Үндсэн хуулийн чичийг өөрөө тэтгэлд гарцсан тэтгэврийн нас нь өнгөрчихсөн хүн өдөрдөж байгаа байхгүй юу? Магадгүй хувь хүнээрээ зөндсөн байж магадгүй. Гэхдээ энэ төрийг ингэж хохироож болохгүй. Тийм учраас одоо би энэ асуудлыг хүсэлт гаргасан. Чечийн дарга гишүүн хууль зөрчвөл үндсэн хуулийн 64-ийн 65-ийн 4-т заасан байдаг. Чечийн дүгнэлт гарах ёстой, санал болгосон байгууллага нь эргүүлж татах ёстой. Би 3 санал болгох субъект нь хандсан. Ерөнхийлөгч, дээдчүүх, их хурл. Их хурл маань одоо бас нэг үлгэр жишээ болоод тэр явуулсан 3 саяын тэр ард түмний сонгох эрхийг хулгайлаад байгаа 3 хүнээ татчмаар байна. Татчмаар байна. Их хурл маань. Та бүхэн бол ард түмний төлөөлөл. Ард түмний чинь сонгох эрхийг авах гэдэг шүү дээ. Энийг одоо та нар ард түмнийхөө төлөө үйлчлэн үндсэн хуулиар чанд сахина гэж тангар энэ тогны өмнө тангар өргөсөн улсуудын хувьд бол одоо энэ хууль зөрчсөн нөхдүүдийг татаачаа гэж би хэлмээр байна.